4,834,688-ыг 856 хуваахын тулд хаагур таслах вэ гэдгийг эхлээд сонгоно. Ингэхдээ 48-ыг 856-д хуваажлахгүй, 483-ыг хуваажлахгүй, 4,834-ыг хувааж болох учраас таслалаа 4-ийн араар тавих нэ. Ингээд таслаас өмнөх тоонууд маань нэг орон үүсгэн, таслын ард байгаа орон болгон хариултанд нэг орон үүсгэх нэ. Ингээд энэ бодлогын хариунд маань 4 оронтой тоо гарах нэ. За эхлээд 4,834-ыг 856-д хуваахын тулд хэдэн удаа бүтэн багтах вэ гэдгийг баримжаална. За хэдэн удаа бүтэн багтах вэ гэдгийг баримжаалахын тулд 48-д 8 маань хэдэн удаа бүтнээрээ багтах вэ гэдгийг олно. Инхийн тулд 8-ийн хүрдийг ашиглана. 6 8-ийн 48 учраас 6-гаар өгөөд үзье. За 856-г 6-гаар үржихэд 5136 гарч байна. Энэ тоог 4834-өөс хасаж болохгүй байгаа учраас 6-гаар өгөх нь ихтэй байна. Иймээс 5-аар өгье. За ингээд 856-г 5-аар үржүүлэхэд 4280 гарч байна. Энэ хариугаа 4834-өөс хаслана. Ингэхэд 554-ийн үлдэгдэлж байна. Одоо 554 маань 856-д хуваагдахгүй бага байгаа учраас дээдлээсээ 6 болгох нэ. Ингээд 5546-г 856-д хуваалаа. Мөн өмнөх зарчмаараа 5546-д 856 маань хэдэн удаа бүтэн багтах вэ гэдгээ багцаалтаж баримжаална. Ингийн тулд 55-д 8 маань хэдэн удаа бүтэн багтах вэ гэдгийг тооцоолно. Ингээд 6-гаар өгөх нэ. 6,848 тул 55-д ойрхон. За ингээд 6-аар үржүүлэхэд 5136 гарч байна. Энэ тоогоо 5546-аас хасъя. Ингээд 410-ийн үлдэгдэлж байна. За 410-ыг 856-д хувааж болохгүй учраас дээрээсээ 8-ыг буулгалаа. За 4108-ыг 856-д хуваахад хэдэн удаа бүтэн багтах вэ гэдгээ тооцоолох нэ. Ингийн тулд хэдэн удаа бүтэн багтахыг мэдэхгүй байгаа учраас багцаалдахдаа 41-д 8 маань хэдэн удаа бүтэн багтах вэ гэдгийг олох нэ. За 58-ын 40 тул 5-аар өгөөд үзье. За ингээд 856-гаа 5-аараа үржүүлнэ. Ингээд 4280 гарч байна. Энэ тоогоо хасаж үзэх юм бол харьцахгүй ихтэй байгаа учраас 4-өр өгөөд үзье. За ингээд 856-гаа 4-өр үржүүлэхэд 3424 гарлаа. Энэ тоогоо 4108-аас хасъя. Ингээд 684-ийн үлдэгдэлж байна. 684-ийг 856-д хувааж болохгүй учраас хамгийн сүүлийн орон болох 8-ыг буулгалаа. Одоо 856 маань 6848-д хэдэн удаа бүтэн багтах вэ гэдгээ 8-ийн хүрдээ ашиглаж олно. 8-ыг хэдээр үржүүлвэл 68-д ойрхон тоо гарах вэ гэж багцаалдах нэ. Ингээд 8864 учраас 8-аар үржүүлж үзье. 856-г 8-аар үржүүлэхэд 6848 гарч байна. Энэ тоогоо хасж үзэхэд үлдэгдэлгүйгээр хасагдаж таарч байна.